номноос зүгээр хийн сүү шиг сүүл хөхөж болохгүй байх. Яг тэр хөйтнэр нь, халуунаар нь, тэр англим сайхнаар нь тэнэс бусд бүх юм амтдаг. Тарихинд тарихин зориулагдсан хоол доо ном бол тийм болохоор тарихинд бол номноос авахгүй юм гэж ерөөс байх. Ертөнцийн бүх явдал, галактикийн бүх явдал, бүх юм номноос олддог. Ном бол том уурхай штт.